Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Энэхүү бичлэгээрээ AvaTrade Broker дээр хэрхэн туршилтын буюу демо данс нээх вэ гэдэг заавар бичлэгийг хүргэе. AvaTrade Broker дээр демо данс нээхийн тулд та эхлээд avatrade.com гэсэн вебсайт руу нэвтрээ орж Register now гэдэг бичний дор байгаа Demo account гэдэг сонголтыг сонгоно. Үүний дараа та эхлээд өөрийн нэрийг бичээд, овгийг бичээд, мэйл хаягаа бичээд, өөрийнхөө гар утасны дугаарыг оруулаад Have a partner code гэдгийн дор 12 тэг тэг 60 гэсэн одоо partner кодыг оруулж өгөөд create account гэдэг товчийг дарна. Ингэсний дараа танд AvaTrade Broker дээр туршилтын шинэ демо данс үүснэ гэсэн үг. За, та энэхүү гарч ирж байгаа демо дансныхаа мэдээллийг тэмдэглэж аваад, копидож аваад хадгалах хэрэгтэй. За, ингээд та AvaTrade Broker дээр шинэ туршилтын данстай боллоо. Танд арилжааны амжилт хүсье.